За, одоо энэ эндээс нэг газраас асууж үзнэ. Аймар саваад байдаг. Энэ газраас асууж үзнэ. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Би ийм контент хийдэг байхгүй. Тэгээд энэ газрын бартендер нь хаана байгаа? А та юу те? А сайн байна уу? Танилцъя. Бислэн гэдэг. А тэгээ би контент хийдэг байхгүй. Одоо ийм влог хийж байгаа. Тэгээ энэ дээр нэг надад нэг ийм хятад баяжуу байгаа байхгүй архи хятад архи. А гэхдээ энэ Өвөр Монголд байдаг. Тэгээд энэ Заамын гүү гэдэг ийм архи. Тэгээ энэ архиар та надад коктейл хийж өгч болох юм. За, тэгвэл би юмнууд оруулаад зөх. За, тийм. Задлаад үзэх байлаа. За тэгээ. За. Энэ хажуу талаас. Аа тийм. Би энэ голд тавьчих. Хажуу талаас нь ингээд тойроод ороод. Таны хэн гэдэг билээ? Тулгаа. Тулгаа. Нэрийг Царайлаг. нөгөө Монголд албан ёсны эрхтэй орж ирж байгаа. Аа тийм. Тэгээ ер нь бол Өвөр Монгол Хятадтай бол нэлээд алдартай. 100 гаруй жилийн түүхтэй. Аа nice. Тэгвэл алдартай архи байгаа юм шиг. Тэгээ баяжуугаар өмнө коктейл хийж үзчихсэн үү? Ёстой үзэж байгаа юм уу? Бас өвөрмөц амт үнэртэй тийм ээ. За ёстой уучлаарай. Зүгээрээ зүгээр. За nice. Задлах уу? Задал задал. Амсаад үзчихсэн. Нөгөө Mongolian King гэдэг энэ Монголд энэ компани маань албан ёсны эрхтэйгээр өөрсдөө орж ирж байгаа. Ганц ганц шот. Аа за тэгээд Тэгэхгүй бол би бас яг өмнө нөгөө аа эхлээд амлаж үзье. Харин тий. Яаж байгааг болохоор. За. Ой. За. Хүү. Аа. Гоё. Чанд гоё. За эхлэх байлаа. За. Би тэгвэл юмнуудаа оруулах. Худлаарэггүйгээ шагаад одоо болоо байна да. Яаж бууцсан миний сум мэдээж тусна байна да. Юмс галзуу хулган луга инхэл донхол дандаа. Амьдрал дуудна нүдэ нээгээд мориндоо би дандаа. Болгоно бүтээн наазад тулган миний багууд түрэн нараас. Сайныг санаа туслаад байхад тэнэг шагаад дүүрэн нараас. Зарим нь хорвоо голоод явж ин төрүүлж аавна хүний сайнаас. Буруу замаар будаа тэйх нь хараалаагаа алсын зайнаас. Ах нар хүртэл айр даахгүй сэтгэл гутрал гоншигноо. Нэр хүн болсон одоо дүүгэн миний гутал холгоно. Олдог тоогоо жишээ дэрвэл таны тэгүүд гологдоно. Нийтээ ингээд тосолноо очоод дүүгэн золгоно. Ирээдүгээ бодоо сууж ин хүн л юм чинь болохлоох. Худлаа ярихгүй хулгай хийхгүй хоногийн хоолоо олохлоох. Дүрээсхэн зөлбөн писта бүксийн долоош нолхолох. Олсон мөнгө авсан даваад дэрээ хийгээд орхолох. Dirty money, dope money мэдээж хурдан үрэгдэн. Хөлсөө туслуулж олсон бол чи өрн удаан сүрэгтэй. Миний зорилго мөнгийг олох унтаж байхдаа хэвтэртэй. Маргааш баян болох худлаа хүлээгээрээ тэвчээртэй. Dirty money, dope money мэдээж хурдан үрэгдэн. Хөлсөө туслуулж олсон бол чи өрн удаан сүрэгтэй. Миний зорилго мөнгийг олох унтаж байхдаа хэвтэртэй. Маргааш баян болох худлаа хүлээгээрээ тэвчээртэй. Өвс орож татсан бацсан шоронд ороод даруулсан. Ээж нь нойргүй олон хоноо санчиг буурал цагаарсан. Бүбү банд нэр тушаал аван дарга нь өөрөө лөвөрчин. Гарууд эдэн засгийн мөнгийг дүүгийн боломж мултарсан. Шоротоостой удаа унаар энэ хотод хайртай. Улаанбаатар Ард нь сорон зов. Сорон дотоод. Чиг энэ. Тийм. Аа өнөөдөр би яг энэ архиар яг хоёр коктейл хий. Аа нэг нь чицэргантай, нөгөөх нь болохоор pineapple өндөгний цагаантай. Ер нь бол их гоё болох байх. Аа тэгээ манай энэ угаасаа яг ялч нэг тийм Монгол амт яг цаана байгаа болохоор чицэргантай болохоор бас гоё болж магадгүй гэж бодож байна. Mongolian King. Харин яг тийм байна бүр дайм. Яа, эхлээд гарын амт болсон жоохон мөс хийгээд. За, энэ нь болохоор чацаргантай байна. Ачаар эхнээсээ хийгээд тэгэнгүүтээ ер нь бол лайм яг гоё зохицох байх. Лайм маань нэг 15 Хамгийн амар чамтай нэг өдөр яг тэрнээс нэг 20 минутын өмнө над руу би Чацарганаа тэгэхээр 15-аар хийгээд. Ой, яг сандарч байна. Би бүр аа би ч одоо олигтой зураг авахулж чаддаггүй юм шүү дээ ингэж. Тэр нандам байна. Аа. За, тэгээд orange juice-нээсээ бас 30-ыг хийвэл бас гоё болно юм ер нь. Тэгээ ер нь бол гоё амттай. Архи байна. За, тэгэнгүүтээ нөгөөх нь болохоор энүүгээр авчи да. 35-аар архиа хийгээд. 15-аар хийгээд, за. За, ingredient. За, гранадин дахиж 65 хийгээд. Чи тэр одны мөрөөдлийг Би гэхдээ бас камерны өмнө хийж байхад бас гайгүй байна шүү. Түүнээс биш одоо хүн харахаар л салгалаа шүү. Жой шийдэх Аа? Сүнс байхгүй жой шийдэх. Аа. Байхгүй штэ бас. Аа? За, бас тийм шүү бас тий. Нэг бол биш ээ. За, түр хүлээж байгаарай. Тэр. Байсан байхгүй. Жоохон үнэтэй. Би чамайг байж ойлгодог гэж боддог юм шиг байна чи. Яаж ямар гоо. Аа, энийг шахацсан байгаа даа юм шүү дээ. Чөтгөрөө алдаад. За, тэглээ. Чамайг нэг шок хэрэгтэй гэж бодохгүй юу? Чамайг ингэж одоо ингэж би яг тэр бүгдийг мэдж байгаа шүү дээ. Надаа юм ямар тэгээд тэгээд танай найз Тэнгүүт чинь нөгөөх нь тэрлээ бодож шүү дээ. Манай bestie. Манай bestie. Тэгээд тэгэхээр чи ингэж инхээ тэргэл чиний bestie. Яа чи зүгээр л чамайг. Аа, нэг гэж бодож байгаа байхгүй юу? Тий, яг ингэ муу юм байхгүй гэж бодож байгаа байхгүй нэр. За, нэг ийм хоёр коктейл гарч ирж байна даа. Гэхдээ ямар төстэй өнгөтэй болчихоо. Амсаад үз. Энийг үү? Нэг одоо Яг тэр угаасаа аймар найзууд. За, энэ болохоор Өвөргүү Монгол хоёр нийлэв. Аа, шок. Яа, би Энийг үү? Энийг болохоор Монголын амсаатыг ер нь А, бас тий. Аа, бас. За, ер нь бол энэ бас Өвөр Монгол азраг аа шок. Хаа чи бэ? Бурхан минь, би нэр бол хэлж чадахгүй юм байна. Коктейл хийхэд бол гайгүй. Гэхдээ нэр хэлэхэд бол бүр хөлс гараа шүү. Damn. За. Тэр тий. Баярлалаа. Коктейл хүмүүс тестлээ. За, баярлалаа bro. Mongolian King болон ингээ миний зүгээс ингэ бэлэглэж. За, баярлалаа. Тэгээд bro, гол нь өөрийнхөө энэ газрын тухай бас нэг жоохон Аа, манай газрыг болохоор Rhapsody гэдэг. Аа, тэгээ ер нь нэгдээд 3 сар болж аа, манай ер нь бол энэ манай найз бид хоёр ингээд ер нь бол үүсгэн байгуулж байгаа байхгүй юу. Аа, тэгээд ер нь бол яг гоё, яг гол утга санаа нь болохоор хүн хүлээж орж ирсэн гоё friendly нөхөрлөг хүн байсан ч гэсэн яг анхнаасаа тийм байгаа л аа, тэгэнгүүтээ ер нь жоохон тухтай гоё бас хөгжмөнд би ер нь аягүй дуртай. Тийм болохоор ер нь гоё хөгжим зогсоод ганцаараа олуулаа хамаагүй тухтай орж ирэхэд угаасаа яг найзууд чинь л байж боддог. Яг хүмүүс яриад шиг. За, баярлалаа bro. Баярлалаа. За. Энэ архи гэсэн. Нөө. За. Баярлалаа. Баярлалаа..